Сар шинийн баярын хамгийн эхний ерөөлтэй цагаан сар үзэсгэлэн Мишель Экспод энэ сарын 16-наас 25-ны хүртэл 10 хоногийн турш зохион байгуулагдах юм байна. Үзэсгэлэнд 160 гаруй компани болон үндэсний үйлдвэрлэгчид өөрсдийн бараа бүтээгдэхүүнийг хямдралтай үнээр борлуулж байна. За, сар шинийн баярыг угтсан ерөөлтэй цагаан сар үзэсгэлэн маань Мишель Экспод 1 сарын 16-наас 25-ны өдрүүдийг дуустал зохион байгуулагдана. За, цагийн хуваарийн хувьд бол өглөө 10-аас 19 цагийн хооронд үзэсгэлэн худалдаанд маань нийт 140 гаруй аж ахуй нэгж оролцож байгаа. Бүгд үйлдвэрийн үнээр болон маш хямдралтай үнээр худалдаалагдаж байгаа. Иргэд олон нийт тэр дундаа ахмадууд сар шинийн бэлтгэлээ базаагаад эхэлжээ. Үзэсгэлэнд үндэсний хувцас, хэвийн бов, цагаан эдээ, бэлэг дурсгал гээд баярын бүхий л бэлтгэл багтсан байна. Үзэсгэлэнд оролцож байгаа компани болон үндэсний үйлдвэрлэгчид 20-70% хямдарч, нэг дээр нэмэх нь нэг зэрэг урамшууллыг зарлажээ. Эрт бэлдэж эхийг хэмний урайтай ерөөлтэй цагаан сар үзэсгэлэн 10 өдрийн турш 10-аас 19 цагийн хооронд нээлттэй байх нэ.